сургуулийн сурталчилгаа эхэлсэн өдрөөс эхлээд нэр дэвшигчдийн сурталчилгааны самбарыг урж тасцсан, сүйтгсэн гэх мэдээлэл гарсаар байсан. Тэгвэл одоо нэр дэвшигчийн ам насанд халдах гэсэн оролдлого өчигдөр гарлаа. Сонгон хайрхан дүргийн 72 дугаар төрх Монгол Ардын намаас нэр дэвшигч Нямбаатар Содон хороолын иргэдтэй сонгогчтой уулзахын үеэр 16 давхраас эхлээд чулуу шийдсэн нь 40 настай эмэгтэйн толгой дээр унж гэмтээжээ. За араас нь зангидсан барилгын арматур төмөр шийдсэн ноцтой хэрэг гарсан байна. Энэ бол бүр их ноцтой зүйл болсон. Нэг эмэгтэйн толгоон дээр чулуу унж одоо эмлэгт хэвтэж имчилүүлж байна. За яг нэр дэвшигчийн уулзалтаа хийж микрофоноор ярьдаг дэлгэцтэй машины хажуу талд буюу тэн зогсчихсэн хүмүүсийн дэргэд одоо энэ дэлгэцэн дээр гарч байгаа ийм арматурын төмөр, зангидсан ийм арматурын төмөр дээрээс шийдсэн. За цагдаагийн байгууллагын ажилтнууд газар дээр нь шуурхай арга хэмжээ авч дээврийн давхар руу гарч үзэхэд дээврийн давхрын цоожиг эвдэж орсон. Тэгээд тэнд байсан хүмүүс нь ерөнхийдөө байхгүй. Ийм байдалтай байсан. Шөнийн 2 цагийн орчим цагдаагийн байгууллагын ажилтнууд ярьсан 3 сэжигтэй хүнийг төр саатуулад байгаа гэсэн ийм мэдээлэл өгсөн. Мөн нэр дэвшигч Нямбаярыг өнөөдөр сонгогчтойгоо хийх уулзалтын үеэр ардчилсан намаас нэр дэвшигч Магна 50 гаруй залуучтай орж ирж өмөлсөн байна. Тэрээр шударга өрсөлдөхийг нийт нэр дэвшигчдтэй уриаллаа. Би сая сонгоны хайрхан дүүргийн 26 дугаар хороонд иргэд сонгогчтой хийх уулзалтын үеэр 76 дугаар тойрогт нэр дэвшиж байгаа өрсөлдөгч ардчилсан намаас нэр дэвшиж байгаа Магна 50 гаруй хүмүүстэй ирж уулзалтыг өмөллөө. Микрофон булааж авахыг зовдлаа. Уулзалтыг тасалдуулж орилж хүмүүсээр хашигчууллаа. Би энэ нөхрийг 8 оноос хойш овоо хүмүүцсэн засарсан гэсэн чинь яг хэвэндээ. Яг хэвэндээ. Бүх уулзалтууд дээр яг ийм үйлдэл гаргана гэж өөрөө хэлээд яваад өглөө. Энэ бол сонгуулаа. Энэ удаагийн сонгуулийг маш тайван болоосой гэж би туйлаас их хүсэж байна. Одоогор гэмцэн 60 настай эмэгтэй эмнэлэгт хэвтэн эмчлүүлж байгаа юм байна. За энэ хэргийг цагдаагийн газар шалгаж байгаа гэж нэр дэвшигч мэдгдсэн юм аа.